өмнөхдөө Монгол Ардын намын эрх баригчдаа Эрдэнэ сан Субашид дээр нэг үг байна л да. Муу эзэнт учирсан алба тэргэд сайн эзэнтэй улсын нохоо шувуунд үл хөрмөө гэдэг шиг бусад улсууд энэ коронавирусын энэ хүнд үед ард иргэдтэй санхүүжилт мөнгөжүүлэлтийн ажлыг хийж байгаа. Шууд хийж байгаа. Тэр орлогыг тэр чигт нь орлогжуулж байгаа. Өнөөдөр миний хэлхийг хүсэж байгаа зүйл гэвэл засгийн газраас эрх баригчдаас бид мөнгө гуугаад байгаа юм бишээ. Ард түмэнд мөнгө өгөөдгөө чигт гуугаад байгаа юм биш. Ард түмнээс хурааж авсан ард иргэдийн мөнгийг бид энэ ард иргэдийн байшинд бас суралдаж байгаа. Ард иргэдийн мөнгийг ард иргэд нь буцаагаад яг энэ хүнд үед зарцуулаад өгөөч л гэж хэлж байгаа. Тэрэнд нь айл болгонд нэг сая төгрөг түрээсийг тэглэмээр байна. Дулаан захилгааныг тэглэмээр байна. Ажилгүйдлийн даатгалыг төлмөр өгмөр. Үүнд мөнгө хэрэгтэй. Бид бас гарц гаргалгаа ярьж байгаа шүү дээ. Нөгөө далдуурхай музей гэдэг шиг тэр 300 төсөл хөтөлбөрүүд дээр нэг шаардлагатай биш 300 одоо барилга байшингаа хойшлуулад өгөөч л гэж ярьж байгаа. Тэрний оронд яг өнөөдөр ноён нуруу нь хугарах гээд байна. Хөдөлмөрийн капиталаа бид тэр чигт нь алдчих гээд байна л гэдэг асуудлыг тавьж байгаа. Хоёрдугаар гаргалгаа болохоор эзэнтэй юм бол, төртөө юм бол, байгалийн баялаг ард түмний мэдлэлт гэж үндсэн хууль заасан үний юм бол, аюу толгой гэд одоо бол зэсийн үн энэ короныг үед хамгийн их сайн өсөж байгаа шүү дээ. 7200 гараа хэвчээ. 4000 гал байжсэн одоо 7000 гараа хэвчээ. Алтны үн өнгөрсөн үеийнхээс 30% өссөн. Аюу толгой дээр энэ давч шүүгчэн зүйлийг одоо учирлаад гэрээнд өөрчлөлт оруулаач. Валютын зохицуулалтын хуулийг нэн яралтай хилцээл гэж байгаа. Дараад нь нийгмийн даатгалын асуудлаа ярьж байгаа. Ингээд та бүхэндээ хандаж хэлэхэд одоо санал хураалтын өгдөн өрх болгондоо 1 сая төгрөг өгөхгүй гэсэн гишүүдийн нэрсийг ард түмэн хараад аваарай. Түрээс энэ хувийн хэвшилт байгаа 770 мянган хүмүүсийн эрх ашигд бол хамаагүй төрд ажиллаж байгаа 200 мянган хүмүүсийн асуудлаа бол бид бас шийдэж байгаа. Тэр хувийн хэвшилт ажиллаж байгаа, ажилгүй байгаа, орлогогүй болсон байгаа хүмүүсийн асуудал дээр бид үгүй гэж хэлнэ гэж байгаа хүмүүсийг одоо яг энэ канофоро дэлгэцэн дээр гарна. Хараатахаарай. Бид гарц гаргалгаагүй ярьж байгаа биш шүү дээ. Гаргалгаатай. Төсөвт таналт хийя. Төсөв дээр одоо энэ нэм шаардлагагүй гэж байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалтыг одоо таньяа. Аюу толгойтойгоо ярья. Эрдэнэт 5 толгой гэсэн энэ эдээчэн уугачтын авилгалчтын баян бүрдийг номонд нь оруулж ард түмэнд нь үйлчилдэг болгоё. Эцэст нь хэлэхэд аюу толгойд бараа бүтээгдэхүүн шахтаг улсын хурлын гишүүд байдаг. Энэ асуудлыг одоо босгож тавина. Эрдэнэтэд өнөөдөр тэр 400 гаруй тэрбум төгрөгийн бараа бүтээгдэхүүн үйлчилгээ дандаа гишүүдийн оролцоотой нэр бүхий компаниуд бас явж байгаа. Энэ асуудлыг босгож тавина. Бид өнөөдөр эв зүгээр асуудлаа ярьж энэ короныгийн асуудлыг шийдэх гэж орлоо. Харин ёстой бид улс төрчихгүй байгаа шүү дээ. Юу улс төржилт? Гарц гаргалгаатай ард иргэдийн зовлон ярихлаар өөдөөс хууль ашиглаж үгүй гэж хэлнэ гэдэг бол харин жинхэнэ улс төржилт байхгүй. Ингиж хүмүүсийн зовлонгоор энэ зааланд бүх амьдрал гоё байна. Асуулаа амар гоё хариулна. Бүх юм гоё байгаа юм шиг яриад байна. Тэгж ярихгүй. Өнөөдөр асуудлыг ийм хүнд байдалд ортол байна гэдэг бол аюу толгой эрдэнэ 5 толгой болон бусад энэ хөрөнгө оруулалтын энэ барилгуудаас та нар хараат болцсон байна. Та нар энд ашиг сонирхлын зөрчилтөө болцсон байна гэсэн үг. Энэ асуудлыг тавина. Ингээд Монголын ард түмэн энэ санал асуулгыг маш анхааралтай ажиглана гэж би бодож байна. За гүшүүд үг хэлж дууслаа. За одоо санал хураалт явуулна.